Юу энэ одоо боомо биз тий. Тэгэхдээ бүр аймар цуглаадаг хүмүүс ингэ задалдаггүй юм байл. Яа. За, сайн байцгаана уу, guys. Өнөөдөр их сонирхолтой бичлэг хийх чинь, тэгээд манайд нэг Германд надад нэг ганц хуурай дүү байдаг۔ Тэгээд тэрнийхээ гэр лүү явж гин. Одоо цаг 9 цаг 3 минут болж байна. Тэгээд тодоо хоёр шууд гэнэтийн байдлаар очингуутаа шууд дүүгиндээ очиж хонох чинь. Танай тооны нэгдүгээр дугаар, тэгээд энэ бичлэгээр эхэлж байна. Гэхдээ эцсийн дугаарт бас болж магадгүй. Виттенбергийн Hauptbahnhof дээр нь буучлаа. Тэгээд Удгойх руу одоо 20 минут алхах юм байна. Юу энэ одоо боомо биз тий. Бас зураараа ингэж хамаан дээр юм зурх юм аа. Одоо хүүхдүүд л зурдаг байх та. Тэгээ ингээд жижиг хот болохоор ингээд автобус нь ерөнхийдөө нэг цагт нэг ч юм уу явдаг۔ Тэгээ хүмүүс нь болохоор ингээд энэ чинь аймар их дугуй унадаг юм байна. Та ингээд TV8-ийн сурвалжлагын багаас явж байна. Та яагаад бие үнэлсэн юм бэ? Би бие үнэлээгүй шүү дээ. Яасан тэгээд? Би зүгээр л голгосон. Тэг яагаад тийм шалдан та байсан яг тэр үед? Мэдэхгүй, зүгээр тэр чинь манай ажлын хувцас шүү дээ. Нүсгнэр жигдэн гэсэн юм. Тийм. Алхаад тэгээд явж байна. Одоо эндээс нэг ойролцоогоор 10 минут алхдаг байх тэгээд санаж байна. Тэгээд одоо орой болж байна. Олох нь яах нь өмнө Олкогийн намтай нэг хоёр удаа ирж ирсэн. Ямар ч явж байна даа. За, бид хоёр Откогийн байрны гадаа ирсэн. Тэгээд Германд ерөн бүх орчин кодтой байдаг. Тэгээд одоо кодтой байвал доороос нь залгахаас өөр сонголтгүй. 3 дугаар орц зэл барай. Гурав л гэж санаад байна 3 дугаар орц гэж санаж байна. Оо, ямар лаг юм бэ? За. Яг 3 дугаар орц онгорхой. Оо вау. Хэд давхар билээ? 8 дахь орц юм биш үү? Аа, 8 гэж. Аа, үгүй, дээр нь 3 гэсэн байна. Аа, тийм үү. Тэгснээр 8 гэж. За, мэдэхгүй. За. Мөн байх аа. За, ямар таач тэгээд орцгооё. Откогийн нэр хаана вэ? Гэр тод гинэ. Энэ. Лү кон. Нэ, Вьетнамтай зүг амьдардаг. Хэдэн давхар гэсэн үг юм тэгэхээр хайх юм. Тийшээ дөрвөн давхар байж. Санагдаад байна тий. Ингээд энэ. Дэлгүүсэн жах дээр. Айл яаж хоос ирэх вэ? Монгол зангаараа нөгөө Choco Pie гэж суурь. Choco Pie олдохгүй шүү дээ. За. Hi. Байсан хоол ихсэн. За. Юу вэ? Тэр нэг жоохон за, баярлалаа. Чиний үдээс байгаа. Ядарч нэр. Аа. Ядарч нь үү? Би гай хүчээ ядтай байсан. Оо вау, сүүтэйсэн юм уу? За, ямар ч тач ингээд Откогийн том ширээн байна. Хоол иддэг ширээн. Би хоол хийсэн. Орой зүгээр үү? Таагүй. Хурдан идэж. Оо, за, баярлалаа. Юу, Отко хоол хийнэ гинэ. Одоо энд 10 болж байна. Бид хоёр сая бүр Лайпцигийн Hauptbahnhof буюу галт тэрэгний төв буудал дээр аймар бид нар бүр 3 цаг хүлээсэн шүү дээ. Тэгээ бид хоёр ингээд урилгагүй ирсэн бол одоо sorry. Тэгээ шууд ингээд тараад хонохоор ирлээ болно штэ. Манай тонохоор. Аха. Аа, за. Бодоодох жоохон. Хоол хийгээд хийсэн юм хөөрхөн. Маа. Юм өмсч. Берлиний Хормогч. Хормогч Хормогч. авчихсан. Ингээд За. халуун ажилтан. Шүү. Юу их вэ? Гал тогоо нь ингээд шууд нэвт юм байна. А? Home tour гэх юм уу? Хунт нуураа. Home tour. Аа. Бид хоёр гэрийнхээ агаар чигээгүй шүү дээ. За, тэгвэл би хийчих заа. За чи. За. За, ингээд Одкогийн За, эндээс илүү ингээд орж ирж байгаа. Таван давхар байшин, энэ таван давхартай байдаг байгаа. Монгол хүн толгой дээр малгай малгайнаас дээш юу ч байхгүй байх хэвээр гэдэг иймэрхүү дүндээ унах унна. Тэгээд ерөнхийдөө 53 57 метр квадрат. Энэ бол миний юу Одкогийн өрөө байна. Өрөөтэй нэг нь арай том, нэг нь арай. Энд болохоор ингээд нөгөө Вьетнамаас ирсэн залуу энд байгаа. Энэ юу лээ? Энэ 0. А, 0 шүү дээ. Йоо, би бүр мартчихсан шүү дээ. За, ингээд 0 нь ийм юм бэ. Ийм юм бэ гэж юу угаасаа ийм бэ дээ. Тийм, тэгээд яг хоёр бол. Гэхдээ энэ гал тогоо ч өстө хөөрхөн тий. Тийм, тэгээд том бүрэн тавилгатай кофетой, печтэй, кофе машинтай ус буслах. Аа, за болно. Өргөч нь жоохон жижиг тийм хоёр. Бичлэг хийж байгаа гэхдээ зүгээр гоё байгаас тий. Зүгээр л тий. Энд өндөг байна. Наа чи Энэ юу юм? Бус нь миний хүчтэй. Бус нь миний хүчтэй. Миний хүчтэй хөөрхөн чи яаж байгаа юм бэ? Тэр манай энэ гэхдээ бүр өсөж өгөх гэж байгаа юм шиг их юм авдаг. Арай л амар их. Тийм үү. Миний багт. За. Та идэх бүр идэх хэсэг нь аваад тэгээд талдаа миний энэ жоохон цуглал. Би юу нэг ингээд зэгшсэн байна. За. Хүлээс ирсэн болохоор. За, тэгээд Топ. Балкон. Балкон юм юм байна. Хөөрхөн суудаг өглөө мөглөөдөө кофе мофе уугаад суул хөөрхөн л. Даанч наран эндээс харагдах. Тэр хоёр гэрэл өстө хөөрхөн юм. За, энд ингээд Откогийн цуглуулганууд байна. Йоо, ямар их машин юм бэ? Наад чи одоо жоохон профешнл цуглуулагч руугаа орох гээд Тийхтэй бүр амар цуглуулдаг хүмүүс чинь задалдаггүй юм байлээ. Монгол Улсынхаа төрийн талбайг ханан дээрээ байлгачихсан юм да. За, тэгээд өнөөдрийн хоолнд та хоёрт юу их? Вау, юу юм? А, вау. Хам ахан шинзэл. Зэг герман хоол юм да. За, Отко хоолоо хийгээд ер нь бэлтгэл ажлаа дууссан. Тэгээ одоо хоол хийх чинь. Тэгээ энэ өндөг байна. Энэ юу юм бэ? Мэдэхгүй юм, юм мэдэхгүй юм бэ. Талхны өрөг. А, сая нэнгүүр үрээд тах шиг тий. За. За, Отко хоолоо хийгээд эд дундаа явж байна. Аймаар гоё юм үнэртэж байна. Энэ юу юм бэ? Тунаа. А, тунаа юм. А, тунаас хийх юм уу? Будаатай болох юм уу? Будаатай жоохон тунаа. Энгийн будаа байгаа юу? Байгаа. А, за, би энгийн будаа иднэ. Би тунааны хийдэггүй. Одоо л дуртай. Яа, судас мудсыг харлаа ямар аймаар гарч юм бэ? За, надаа агатай энгийн будаа шүү за. За. Хоол ерөнхийдөө болчихлоо. Оо, энэ юу яатко? Аа, наа чи хүн Du du bist mein Lieblingsmensch. Аа. Кукс. Яа, одоо шүү дээ. Том жижигчлээ. Тэгэхээр энийг бол авах. Аа, аймаар царайлаг харагдсан. Манай Откотой уусан үндэстэй жаргах нь бэ. Аа, чингүүр чингүүр. Жаргана жар. Яа. Лимон. Аа, ингээд За, гоё гоё. Чи Отко өөрөө идэхгүй юм уу? Би өнөөдөр хоол хийх. Өдөр ч байхгүй. Сая хоол идчихээд. Аа, за, sorry, бүр арай хүндрэл учрууллаа. Йоо, ямар аймаар царайлаг юм бэ? Үнэхээр санагдсан. Thank you. А, энийг одоо бараг За, бид гурав сая дэлгүүр орж ирчээд тэгээд нэг нэг пиво авчлаа. За, нэг нэг ч хоёр хоёр пиво авчлаа. Тэгээд байж байна. Миний болохоор миний уудаг пиво Тодоо Кромбахер авсан байна. Энэ Отгой. Йоо, энэ бүр Германчууд ардаа дэлгүүрний осроор пив онгойлгож шүү дээ. За, болохгүй шүү. Шинэ төлдөг. За, яваал гэж. За, пост. За, пост. Энэ хүзүү мүзүү нь харалтаа сүртэй юм би. Алтан, голден хөзөр мүзүртэй. За, угаасаа би ялах нь ойлгомжтой. Та нарт төгсгөлд юу болохыг харуулъя. Бодолтой үзэх үү? Шийтгэлтэй үзэх үү? Бооцсон чах шийтгэл мэтгэл. За, шийтгэлтэй үзэх үү? Бооцсон чах шийтгэл мэтгэл. За, шийтгэлтэй үзэх үү? A few moments later. За, тав тэмцээн дууссан. Шийтгэл мэтгэл байхгүй. За, шийтгэлтэй гэж ярьсан шүү бичлэгэн дээр. Үгүй шүү дээ. Аа, юу ярьсан? Шийтгэлтэй мэтгэл. Өө, шийтгэлтэй гэж ярьсан. Хөзрөө тоглоод дуслаа. Яг хэлсэн ам дээр угаасаа цэнэ нэгт орлоо. За, тэгээд Одко Тодоо хоёрыг шидэх үү эсвэл Тодоог шидэх үү? За, хоёрт орсон хүнээ шийтгэж Тодоог шийдэх үү? Хоёрт орсноо шийдэх гээд. За, гуравт орсон Одког шийтгэн дээ. Гэхдээ үзэгчдээ энэ онооны байдлыг хараарай. Би зүгээр сүүл тэр ойл талааш гарч ирээгүй байсан бол би ялах байсан. Тийм ээ. За. Юу За, энэ манайд нэг илүү ор байдаг. Хэзээ ч хэн ч ирж магадгүй гэж. Тэгээд бид хоёр шиг бэлэн гараад тэгээд хүрээд ирнэ. Яг зүгээр хүн ирвэл унтах газартай. Бод мөч. За, энэ ингээд Одкогийн тавир. О, чи тавтаа шууд эвдүүлж чаддаг юм уу? Чадна шүү дээ. Оо, nice. Энэ юу юм бэ, Одко? Энэ нөгөө утас цэнэглэдэг юм. Цэнэглэдэг юм. MagSafe. Энд нэг юм хоньны сүлтэй гарын тос гэнэ үү? А би ээж нь авсан. Ач гоё юм шиг. Энэ юу юм бэ? Бохим уу? Шоколад. Аа, шоколад юм. Энэ Одкогийн цаг нь аймар гоё. Надад аймар таалагддаг. Наа чинь юу бугуйвч нэвтэрсэн. Дахиад шинэ бугуйвч захиалах гэж. Алга болвол би шүү гэж үгзэн дээ. Наа чинь бас үнэ цэнтэй цаг аа. Үнэ цэнтэй цаг аа. Өнгөрсөн жил төрсөн өдрөөр бэлэн. Аа, ямар гоё. За, янзтай янзтай. Одоо чи жоохон. За, ингээд орой болчихлоо. Тэгээд бид гурван унтлаа. Тэгээд өглөө уулзацгаая. Guys. Баяртай. За, бид гурав ингээд өглөө сэрээд байж өглөө босоод би одоо жоохон тусгаад өглөөний цайгаа бэлтгэлээ. Тэгээд одоо кофегоо уулъя гээд байж байна. Кофе чанаа идэж байна. Тэгээд бид гурав ер нь бол өглөөний цайгаа уучаад Берлин руу гарлаа. Хай. Хоёр цааш. Ой, аяг нь юу хөөрхөн те? Энэ аяга Ой, та нарт нэр аймар таалагдаад байгаа ерөөс нэг шүү. Энэ тараг уун гэдэг байхгүй юу? Энэ болохоор Тодоогийн алба гар даа. Энэ жижиг. За, бид хэд өглөөний цайгаа ингээд уугаад дуслаа. Тэгээд гэнэт Тодоо бид хоёр ирсэн ч гэсэн ингээд найрсгаар хүлээж авч ингээд 5 дахь хоносон дүүдээ маш их баярлалаа. За, тэгээд энэ хүрээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая даа. Баярлалаа..